Жир дамбаад жаврагдуу шалбаав. Ерөнхийд нь шашин хийгээд за өрмөцийг нүүлэх. Ялгааг нь буюу дэлгэрэнгүй бар салгаад гэсэн үг тийм ээ жаврагдуу шалбаа гэж. Арасанжийн дутаа жир дамбаав. Өөр бусдын тогтсон таллыг ерөнхийд нь үзүүлэхээ гэж. За дамбуу гэж нэхний хан гэсэн. Думтаа шивийн танид аран сова маянде. Санжээжийн лунла сум ичэр. Жигд дүүхч. За тогтсон таал буюу тогтсон тал дүмтаа гэдэг тогтсон таал хэмээхийн нэр томьёо нэр итгэлэн аран сова маянд өөрөө бол зохиосон бус юм аа. Бурхны ишээс номсон гэж хэлж байна тийм ээ. Тэгэхээр энэ номыг зохиогч Гүнжин Жимийн Өмбөө гэдэг бол өөрөө л энэ тогтсон таал буюу дүмтаа гэдэг тэр нэр томьёо гэвэл гаргаагүй. Энэ бол бурхан багшаас уламжлалтай маа гэсэн. За тэгээд лангар шүбалаа гэдэг ихний тодруулсан байна тий. Лангар шүбийн доорн дээрээс энэ үг байх нь шүү дээ. Аяи чөцөл намны дэ дамбааданы думтавоо. Жуун намла дамбаашид налжирвала думтавоо гэж. За энэ бол миний бол номын ёс бол байдал нь хоёр бөгөөд шашин хийгээд тогтсон таалуулаа. За шашин хийгээд нь тогтсон таалуулаа гэж ингэж орчуулах нь тий. Одоо нэгт. За нялхас нугуудад шашин гэж номлосон. За ёгзөрва нугуудад тогтсон таалуулаа. За энэ дээр тэгээ нэг ялгаа гарч байна. Бурхны шашин гэдгийг бол нэг талаас нь тогтсон таал буюу үзэл баримтал гэж хэлж болохоор байна. За зүгээр үзэл баримтал энийг өөрийн үзэл баримтал болохгүй зүгээр ингээ шүтээд бишрээд номлолынхан дагуу ингээ явж байгаа хүмүүсийг бол шашин гэд бас нэг талаас нь хэлж болох нь байна. За ёгзөрөөр бясалгаачин бодоод тэгээд ингээд оюун ухаандаа тунгааж ингэж явдаг хүмүүст бол тогтсон таал байна гэсэн ийм үг байна гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас шашин гэх тогтсон таал гэхийн ялгаа салгааг нь цаад хүлээж авж байгаа хүнээс нь хамаархаас мөн чанар нь бол нэг шашин думтаа буюу тогтсон таал хоёр мөрхөө маягтаас ойлгож болохоор байна тийм ээ. За шийсэн гадараа хэмээн номсон гэж. За тэгээд эндээс дээн гансаглаа янаа гэж. За тэгээд бодголыг бол хоёр ялгаж болох нэ гэж. Дүмтаа ломо журваадан дүмтаа лоо журваавоо. За тогтсон тааллаар оюунаа бол үл орсон үл болсон гэж болно тийм ээ. Тогтсон таалд оюунаараа орсон гэж хоёр ялгаж болох. Тэгэхээр тогтсон таалалтай үзэл баримтлалын нэг тодорхой эрхэм болсон тийм хүмүүс байх нь эсвэл тогтсон тааллаар бол орваад тийм үү тогтсон таалд ороогүйгээр ингэж байж болно. За жүр гэдгийг урвах гэдгээр бас орчуулж байгаа тийм ээ. За анхных нь гэсэн үг. Тэгээ энэ хоёр тодорхойлолтоо эхнийх нь гаргах чинь тийм ээ. Тэр дүмтаа ломо журва буюу тогтсон таалд ороогүй гэдэг нь урваагүй гэдэг нь ямар учиртай вэ? Ямар хүмүүс ямар амьтдыг хэлэх вэ гэвэл за шүнлэгла маажинвар маадаг маажидбин лоо ланжээжис цэдийн дива замду дононоор үрж бодвоо гэж ингэж тодорхойлсон байна. За энэ дээр юу гэж юм бэ? Гол ёс гэж юм тийм. За номлол гэсэн үг шүүн гэдэг. Гол номлол ёсонд маажинвар судлалгүйгээр маадаг шинжилгүйгээр маажид ба за бас шинжлэх гэсэн үг тийм ээ. Шинжилгээгүй оюуна за хамт төрснөөрөө энэ насны за оюун өөрт байдаг оюухан нараа гэсэн үг тийм. Энэ насны амгалан төдийд хэрэг болгоод чухалдаг ийм хүмүүсийн тухайн үйлдэгч нуудыг бол дүмтаанд ороогүй тогтсон таал үзэл баримталд ороогүй гэж бас нэг хэлж болно гэж хэлж байна. Зөвхөн энэ насныхаа амьдралыг сайн сайхны төлөө энэ насныхаа сайхны төлөө явж идэх хүмүүс бол тогтсон таалд ороогүй гэж болох юм тийм ээ. За тогтсон таалд орсон гэдэг нь ямар учиртай вэ? Урвсан гэдэг нь ямар учиртай вэ? Нива буюу хоёр дахь нь гол ёс гол номлолд түүнд суралцаад жан гэж тийм ээ. За тэгээ ши буюу суур номлол, лам буюу мөр, барай буюу үр. За тэгээд шилдэглаа жанда шилэн барайсан жин нам шиг арангийн лонгор дүйнцэл дөндөг ривийн ламна мариур жодва дүмтаа даш жодвадай дүм гэж юм тийм ээ. За мариур жодвадай хүртлээр салгах болох нь. За суур номлол мөр үр урваар за ялгаж өөрийн оюуныхаа нүүрэнд оюундаа бүтээх ёсыг
иш хийгээд ухаанаар тэгээд төвний мөрөөр нь өгүүлж үлддэг. Үүнийг бол дүмтаа буюу тогтсон талд орсон гэж одоо бас нэг хэлж болох юм байна, тийм ээ. Тэгэхээр бол одоо ямар нэгэн ном үзээд бурхны одоо юм уу өөр нэг шашны ч юм уу ишлэл ном ухаанаар явдаг. Түүний оюундаа энэ үл зөв гэж бодоод тэрүүгөө өгүүлж явдаг одоо тийм шашинтай хүмүүс буюу үзэл баримталтай хүмүүсийг бол тогтсон таалтай хүмүүс гэж хэлж болохоор байгаа юм, тийм ээ. Тэгэхээр заавал одоо яг шашин гэхлээр бас одоо биднийсийн үлдэх шиг бас зарим шашингүй үзэл гэдэг бараг нэг талаараа бас шашин шиг байдаг, тийм ээ. Бас нэг өөр үзэл баримталтай болцсон одоо бараг юу гэдэг нь өөр нэг одоо Маркс, Энгельс гэдэг бол тэднийсийн одоо номлолоор явдаг. Түүнийхээ бол ингээ зөвгөө бодцсон. Ингээ явж ивэл тэр бараг тогтсон талд орцсон юм шиг, тийм ээ. Ийм юм судалгүй зүгээр л идэж уугаал тэгэл амьдралаа өгөөл ингээ явж идэг. Тийм одоо бодгол гэдэг бол тогтсон тал руу жилж болохоор юм шиг байна. Энд дээр бас ингээ сайхан задлаа шинжилээд одоо бас бодвол зүгээр бах, тийм ээ. За дүмтаан давшид буюу тогтсон таал хэмээхэн одоо дууг номлох гэж юм, тийм ээ. Тогтсон таал гэдэг юу гэж одоо хэлж болох юм бэ? Тийм ээ. Тогтсон таалыг бол үгийг бол одоо номлоход гэсэн үг, тийм ээ. За дэшид зэгсэллээ гэж одоо тайлбарын номлолын одоо зэгсэл үгийн төвд тодруулах ч гэсэн үг, тийм энэ одоо номны нэр, тийм ээ. За дэшид зэгсэл гэдэг номоос төвийн таа гэж тогтсон таал бөгөөд гэж Эрэгвадан лүнгийн 10 дуд амбар рангийн додва дуван гэж, тийм ээ. Тэла пар довоми баны 5 гэж. За ухаан хийгээд ишлэлээр машид заасанд өөрийн хүсэлдээ бүтээдэг. Тэр нэг номлол итгээд түүнийг одоо өөрийнхөө оюун ухаанаар тунгаагаад түүнийг үдийн зөвшөөрөө бодцсон гэсэн үг, тийм ээ. За тэла пар довоми баны 5 түүнээсээ хэтэрхгүй, тийм ээ. Хэтэрсэн ч цааш хэтэрх одоо одох үгүйгээр байдаг тул үнийг бол та буюу хязгаар гэж хэлдэг. Гэж хэлж байна. Тэгэхээр оюун ухаандаа баригддаг буюу тэр нэг өөрийнхөө үзэл баримтлал номлолдоо хашигддаг, оюун ухаанаар хашигддаг. Тэнийг бол дүв та гэж ингээд бүр ялгаа залгаад үгийн тайлбарлаж байна, тийм үү? За хэмээн номсон шисэн матар. За лүнрэг гаранла дина тагжижин дивийн дамжаван дон дэнэт аранги лонгор цул дела шандо дармебаны дивийн ташиж бичэр делаяна нийдэ чарлвад ноо гэж. За бас дахиад гаргах гэж байна, тийм. Иш ухаан. За аль нэгэнд шүтээд. За тэгээ бүр лавлан шийтцэн гэсэн үг, тийм. Тагчд гэж. Шийдээд түүнийгээ бүтээснийг бол тангар дамжаа буюу дам авсан тангараг сэлтч гэж болно, тийм ээ. Утга тэрүүгээрээ өөрийн оюуныхоо ёсонд тэнээсээ бусдад одоо орхитгоо, тийм ээ. За тэгээд тогтсон таалтай хэмээн өгдөг юм аа. За түүнд бол 2 гэж. Чарлаа буюу гадна. За нөгөөх нь наваа буюу дотоодын гэж 2 ялгах гэсэн үг, тийм ээ. За тэгэхээр юу гэсэн үг гэхээр энэ хэсгээр бол иш ухааны аль нь одоо нэгэнд одоо шүтээ, тийм ээ. Иш ухаанд одоо тэрэнд өөрийнхөө ухаанаар бодно гэсэн үг шүү, тийм ээ. Тэгээ тэрнийг бол за нэг ийм учиртай гэж бодоод түүнээсээ алддаггүй, түүнээсээ давдаггүй, хитэрдэггүй ингэж өгүүлэх юм бол тогтсон таалтай гэж хэлж байгаа. Бурхны шашинтай хүн бол одоо бурхны шашны номлол 10-20 өгүүлэл үүлийн өөр за гэгэрэл нямаан байдаг гэдэг энэ нь бол одоо үзэл баримтлалд итгэж идэг, тийм ээ. Үнээс л итгэхгүй шүү дээ. Үнээс итгэхгүй бурхны шашинтай биш болчих. Тэр бурхны шашны тогтсон таалтай биш болчих. За өөр ямар нэгэн бүтээгч эзнийг шүтдэг байдаг гэж боддог. Тэр хүмүүс болохоор энэ бүтээгч эзэн байгаа. Үүнээс бол одоо өөр хамгийн дээд юм байхгүй. Энэ нь одоо юу гэдэг өөрөөсөө тэр бүтээгчийн зохиосон ном тэрнийхээ үзэл баримтлалаар явж идэг. Тэр хүмүүсийг бол бас одоо дөвтэй буюу тогтсон таалтай хүмүүс гэж хэлж байгаа. За энэ тогтсон таал гэдэг нь бол ялгаасалгаа номлолын бол ингэж хэлэх гээд байгаа, тийм ээ. Тэгэхээр өөрийгөө бол тогтсон таалтай юм байна уу? Таалгүй юм байна уу? Шашин гэж юу юм бэ? Тогтсон таал юу юм бэ гэдэг ингээд бодоод үзэх хэрэгтэй юм шиг байна, тийм ээ. За энэ хэсэг нь бол ингээд хараад өгч. За тэгээд тогтсон таалыг бол одоо бурхны шашны талаас нь бол гадаа дотоод гэж 2 ялгахчих болох юм, тийм ээ. За түүний хэлж гэж. За чаваад намаа замжи чадвар ядэ гэж.
За гадаад хийгээд дотоодын одоо төдий ялгал одоо байна гэсэн үг тийм ээ. За нэнтэг байна гончиг сүмлаа живсуу дэви гансах дэ намаа. За зүрхнийхээ угаас жухаг дээд гуравт аврал одуулдаг бодгалыг бол дотоод гэж хэлнэ гэж тийм. Дотоодын шашинтан, бурхны шашинтан гэж хэлж болно гэж. Гончиг сүмлаа мэй додвар жигдэмбийн лала нэнтэг байна живсуу дэвийн гансах дэ чарл байна бич гэж хэлж. За жухаг дээд гуравт тийм ээ. Оюунаараа яг нь өгдгүү даатгадаг гэсэн бол тийм ээ. За тэгээд жигдэмби ертөнцийн гэсэн тийм ертөнцийн тэнгэрт зүрхнээсээ бол аврал одуулдаг бодголыг бол чарлоо буюу гадна бурхны шашнаас гадна талд байна. Бурхны шашинд биш байна гэж хэлнэ. За тэгээд бурхны шашны тогтсон тал өгүүлэлчийн ялгаа бас байна гэж. Бас өөрөөр ялгаж болох юм аа гэж хэлж байна. Тогтсон таалын өгүүлэлчийн ялгаа гэж. За дамба даваа сүмжийн гоноо жидвичэр. За шашин багш үзэл гурийн үднээс бол ялгаж бас болно гэж. За тэр нь диан эндэ гэж тэр нь ч гэсэн тийм арандаа намны томбоодон жон гүнсэж яндам зовгаат гэж. За бурхны өөрийн одоо шашинт нь бол багш нь бол гими бүгдийг барсан. За эрдэн бүгдийг төгсгсөн байдаг гэж. За дамба сэмжаала цивами бадан гэж. За шашин нь бол одоо амьтанд хорлол хөнөөргүй хийгээд гэж. Даваа дагжиг араван жанжи даги донгор дэдвийн чадвар сүмдэн дэмэж. Үзэл нь бол мөнх нэг өөрийн нэрхтэн за түрүүгээр бол хоосон гэдгийг хүсдэг чадвар сүмдэн дэмэж гэж. Ийм гурван ялгаа байна гэсэн үг тийм. Бурхны шашинд бол багш нь бол гэмгүй байх хэвээр шашин нь бол амьтанд хөнөөл байх эсвэл за үзэл нь бол мөнх эзэн ч юм уу бүтээгч эзэн гэдэг тийм байхгүй. Бүтээгч эзэн гэдэг юмар хоос орсон байхгүй байх хэрэгтэй гэж ингэж үздэг. За шандэ гэж бусад шашинт нь нуурна гэсэн үг тийм. Дялаад өгдөө түүнээс одоо буцаад гэж. Домбо жондон жава яндан мацх. За багш нь бол одоо гим дугаас хэлттэй эрдэм гүцээгүй дамба самжаалаа ноджин цэва. За шашин нь амьтанд хорлол хөнөөлтэй. За даваа дагжиг араван жинжи дагд дүүр хайлын чадвар сүмдэн дэмж. Үзэл нь бол мөнх нэг өөрийн эрэхтэй эзэнд бүтээдэг, биед одоо бүтээдэг, тийг хүлээн зөвшөөрдөг чадвар сүмдэн дэмж. Тийм одоо гурван ялгаа байна гэж байна. Бурхны шашныхаа талаасаа үзэхлээр бол одоо өөр бүтээгч эзний багт нөө одоо өөрийнхөө шашинд итгээгүй хүмүүсийг хорломч гэдэг юм уу тийм ээ мөнхийн там руу явж гэдэг юм уу. За шашин бас ямар нэгэн байдлаар шашин хүмүүэгөө одоо дайнаар устгах нь энтрэгэл ингэ явдаг бол одоо буруу үзэлтэй гэж үзэх гэдэг байна тийм. Бусдад хөрөх хөнөөлтэй байна гэж үзэх нь шүү дээ. Бурхны шашин бол одоо яг тэр багш ямар ч юм байх эсгүй эрдэм бүгдийг гүйцээсэн барахтай шашин амтанд хорлол байхгүй хэрэгтэй. За тэгээд үзэл нь бол одоо биегэн үзэл шүтэн барилга хоосон чинэр за бүтээгч эзэн байхгүй гэдэг тийм үзэлтэй байх хэрэгтэй гэж ийм одоо ялгаагаар хэлж байгаа. За энэ хэсэг дээр бол одоо ингээд ихний хэсэг ерөнхий одоо номлол гэдэг нь бол гараад үүсэж байна тийм ээ. За тэгээд жаврагдуу шабаа буюу өвөрмөц буюу ялгаж гэсэн үг тийм ээ. Ялгаж номлоход чарлын дүмтэй нам шиг дордүүдэ чадва арандэ дүмтэй нам шиг жүнсэд чэдэ шабаа. За гадны одоо шашны тогтсон таал буюу үзэл баримтлалыг номлоход ялгахад бол товч хураангуугаар номлох арандэ дүмтэй өөрийн одоо аймаг буюу өөрийн бурхны шашинтны тогтсон тааллыг бол номлохдоо өчүүхэн төдий ялгаж номлох гэж энэ хоёр хэсгээс одоо бүрднэ гэж хэлж. За тэгээд ингээд хэсэг дээр болж байна гэж.